Tem uma vez você chuta. Ой, я ямар гоё амттай юм бэ. Гоё амттай байна л та. Чи гоё жүс шүү дээ. Зэр хүүдийн жүс үү? Тийм шүү дээ, юм шүү дээ. Алин би яхаа байлаа. Гоё юм шүү дээ. Гоё хилцэн шүү дээ. Хараа гэж шүү дээ. За. За, мацагтан монголчуудынхаа амар мөндийг айлтхая. 5 сарын 25-ны өдөр би тамийн сүлд лайв бичлэгээр оролцсон бол одоо баг 1 сар хугацаа өнгөрсөн байна. Тэгээд өмнө бид бүхэн бас лайв бичлэгээр уулзнаа гэж тогтоосон байсан боловч ажил амжихгүй байсараад уулзч чадаагүй. Ингээд өнөөдөр та бүхэндээ амсан ёсоор болцоо тогтоосон ёсоор уулзч байгаадаа маш баяртай байна. 18 дахь удаагийн мацаг эрүүл хүнс бичлэг маань эхэлж байна. Ануу гихчтэй оройн төргий сар гаруй хугацаанд уулзсангүй маш завгүй ажиллаж байсан ба. Яагаад юм бэ? Сар өнгөрчтэй юм бэ? Өчигдөрхөн л 5 төрлийн удаа, 8 төрлийн удаа гэж сууж исэн чинь сар өнгөрд юм бах та. За би энэ хугацаанд та ээ бурхан минь гэдэг шиг нэрээ. Юу болоод өнгөрөө гэдэг шиг өөрийн 5 жингээр ажиллаад үчийн бүрий. Одоо үүрээс үүр хүртэл ажиллаад хаана нутаад байгаа. Тэгээд үнэхээр тэгж ажиллаж явж байна. Тэгээ өнөөдөр бас дүмгэж бичдэг тараал маша хар удараа бүгэд та нартаа амлсан ёсороо анхаа битээр уулзж байна. Өнөөдөр бит хоёр уулзъя гэсэн гол шалтгаан бол бас нөгөө хүмүүсийнхээ асуултанд хурдан хариулаад өгье. Тэгээд би бас та нартай 2-3 маш сайн зүйлээ өөрийнхөө хэрэгэлдэг бас 2-3 сайн зүйлийг хэлж өгье гэж бодсон. За органик хүнсний хэрэглээ ер нь их өсөж байгаа юм шиг байна. Та хоёр энэ сайн уу? Та хоёроо гэвэл хоёр гэдэг би яг үгүй ядарч байгаа юм шиг байна ер нь. За ахаа жоохон ярьчих. За тэгээд цэвэрлэгээний 2 дахь үе эхлүүлнэ гэд хамгийн сүүлд дууссан. Тэгэл би өдөө банг яваад одоо ч гэсэн өдөө яваад та зураг авалттай нэг хоёроо уулзах чадахгүй байсан. Гэхдээ манай мацагтан монголчуудын хувьд бол 11 хоног. За миний уншсанаар бол 11 хоног хамгийн дэдл нь одоо цэвэрлэгээг нэлээд амжилттай боллоо гэсэн юм сайхан. Одоо 5 хоногор дуусахад манай мацагтан монголчууд 11 хоног үргэлжлүүлсэн байна. Энэ бол үнэхээр одоо гайхамшигтай. Өөрсдөө маш одоо олон үр дүнг би дээрээ мэдэрсэн гэсэн мэдээнүүдийг бид хоёртой хуваалцаж ирсэн. Тэгээд өнөөдөр асуултанд хоёулаа хариулъя. Тэгээд нөгөө цэвэрлэгээний үед гарч ирсэн өндөрлөлт ч байдаг юм уу? Тэгээд заавал бид хоёртой хамт ингээ зэрэгцээд явах тагаа болно биш. Эргүүлээд нөгөө лайвгаа үзээ тэр үеэсээ эхлээд аа за. Заа уучлаараа интернетийн асуудлаас болоод гацчихлаа. Тэгээд та бүхэн одоо 17 дахь 15-аас эхлээд 17 дахь лайв дээр одоо яригдсан цэвэрлэгээний тухай одоо лайвдаа эхнээс нь үзээд ингээ өнөөдөр ч хамаагүй бас цэвэрлэгээ эхлүүлээрэй гэж хүсий. 2 дугаар үеийн хувьд эцэг эхлэх маань гэж. 2 дугаар үеийг болов штэ. 7-8 сарыг бол алдчих болохгүй шүү. Цэвэрлэгээний хувьд бол 7-8, 9 гэсэн энэ сайхан сарууд. За тэрэн дундаа шивгаа аврагч те одоо шивгааны үйлрэл эхэлдэг штэ. Шивгаа эхлэх цаг. За ер нь тэгээ энэ зуны энэ асар халуун өдрүүдийг бол эрүүл мэндийн хувьд их зөв өнгөрөх хэрэгтэй учраас бас лайвар оролцъё гэж утсан. За би нэг чухал төсөлд ажиллаж байгаа одоо оролцож байгаа ажилладаг чухал төсөлд ингээд урилга аваад хүлээж аваад ажиллаж байгаа. Тэгээд маш гоё байгаа. Хэдийгээр шууд мацагтай холбоотой биш ч гэсэн би танарт бүр нэг зүйлийг хэлье гэж бодлоо танха. Надад нэг гоё мэдрэмж төрөд байгаа. Юу гэхээр хүн биштэй алдсан ч онсон ч алдаж ондгүй юм гэж хороод байдгүй. Хамгийн гол нь хүний өг санаа нь өөрөө зөв тий. Санаа их зөвтэй. Тэгээд залуу хүмүүс бид нар бол маш их хөдөлмөрч, хүнлэг. Тэгээд ийм нээлттэй өөрийгөө хөгжүүлж явахт бол амьдралд ингээд бэлгийг явуулт юм биш үү хүний хувь тавилан бол юм маш гоё үнэт бэлгүүдийг явуулт юм байна гэдэг би танарт хэлье гэж бодсон. Яг энэ ингээ өнгөрсөн нэг сарын хугацаа магадгүй ингээ үргэлжлэх цааш үргэлжлэх хэдэн сарын хугацаа бол миний амьдралд нэг юм гоё би амьдралынхаа ахустай шагналыг авч байгаа юм шиг сонсохдохгүй байна гэдэг. Ахустай шагналыг авч байгаа юм шиг тийм гоё мэдрэмж надад төрж байгаа. Би тэр шагнал гэдэг нь бол эд материал тийм бит зүйл огтхонч биш. Энэ бол ингээ маш гоё нэг тийм одоо үйл явдлын би өөрөө он цагийн тийм гоё оролцогч болж байгаа. Тэгээ утгахгүй бас та нар мэдэх байхаа. Тэгэхээр би өдр бүрийг
Нэр үнэхээр яаж жагтай өнгөрөөж байгаа гэдгийг бас та бүхэндээ хуваалцах таатай байна. Тэгээ манай шинэ ингээд хамт ажиллаж байгаа хүмүүс шттэ. Би өөрөө магтаа гүшээ заяа. Би зөвхөн үнэнэл хэлээ. Ингээд арьс нь их гоё юм аа гэд хэлээд байгаа байхгүй юу. Тэгээ юу хэргэлдэг вэ яадаг вэ гэж ингээд асууж байгаа. Тэгээ би бас өөрийнхөө хэргэлдэг нэг чухал юм өнөөдөр хэлье гэж бодсон. Бас Монголд олдцтой учраас би хэлье гэж боддог. Тэгэхгүй ингээд аа би Вьетнамаас авдаг, аа би Солонгосоос авч ийддэг, аа би Америкаас авч ийддэг гэдэгэл хүн яах юм тэр үсттэй. Тэгэхээр би хоёр зүйлийг олсондоо би маш их баяртай байгаа. Нэг нь юу вэ гэхээр Сэйроган гэж нэг юм байдаг юм. Энийг чанар зүгээр л юунда хийчээрээ, аптекта хийчээрээ. Япон одоо Японд бол ийм Сэйрогангүй айл байдгүй. Сэйроган гэж нэг юм. Энэ юу вэ гэхээр ерөөсөө бүх төрлийн хордлого, суулга, шингэн алдал монголчууд шиг ингээд зөв болохоор төрөл бүрийн юмас ингээд хордоол, халууны хордлого, яасны мэдгэдэггүй хүүхэд ингээд гүйлээ. Энэ нөгөө цэвэр ургамлын гаралтай маш мундаг юм одоо юм ургамлын гаралтай мундаг юм багхгүй юу? Япончууд бол энэ сэйрогантайгаа маш олон зовлон гуудыг одоо уснаас олж исэн хордлого эднэр тэгэл дайн тулааны үегээд маш хүнд үеүүдийг эднэр энэ Японы ард хүмүүс энэ сэйроган гэж эн мундаг одоо энэ өвс ургамлын гаралтай энэ нэмэрээ давсан шүү. Тэгээд хамгийн сайхан нь энэ ороод ирчихсэн байлаа. Энэ ороод ирчихсэн байлаа. Тэгээд энэ сэйроганыг бол хөдөө одоо орон нутаг ер нь ингээд айлын аптект бол энэ байх хэвээр минь хордлого тайлдаг. Тэгээд шингэн мингэн гүйлэх гээд их сайн. Би энийг олсондоо маш их баяртай байгаа. Та нар энийг мэдээд авчаарай. Юуны имээ сангууд байсан. Юу гэдэг вэ лээ нэг сонин нэртэй юмсан. За явуучлаа би хилчнээ дараа за нэг имийн санд байсан. За дараагийн бүр хамгийн чухал нүцэн айлхуу анхаа. За мэдхийг хүсэж байна уу? Цахилдаг гэсэн нэрээ цахилдаг гэдэг имийн санд энэ сэйроган байсан. А бас энэ спирулина гэж та нар сонсож ирсэн үү? Гэгэн та нар минь гинэ. Сний чулуутай хүн аглаа хэлэхгүй юм хийдэг байна уу гэх юм нэ. За энэ бол одоо миний бараг гол нууцтай. Би өөрөө нөгөө Японд сурж, Японд ажиллаж амьдарч байсан хүн учраас Японы юм гайхамшигтай зүйлүүдийг маш ихээр мэдэн хэрэгэлдэг. Би танарт нэг хэдгээр лайвор хэлээ. Хүн төрлөختний одоо юу гэдэг нэг стамптай олон стамптай болж олон стамптай одоо хевлэр явж мүлхэж мүлхэгч болж их дэлхийн газар дээр гарч ирж гэдэг нэг юм энэ дэлхий дээрх амьд амьтны үүслийн талаар ярьж исэн. Тэгээ амьтан ийм чинээний болж үүсэж хөгжихэд одоо хамгийн чухал хол бол далайн замаг гэд би нэг ярьсан да. Тэгээ далайн замаг нэшүүл гаргаж ууж байгаарэ. Далайн замаг гэж нэг ийм юм байдгийг шүү, меркури дээр байдгийг шүү. Ясны шүл ууж ахихаа оронд замаг уугаарэ. Япончууд яагаад гой өстэй, яагаад гой арьстай, илүүдл чингүү өтгөн хатдггүй гэхээр тэд нар ч ерөөсөө нэг далайн гаралтай хоол тэр дундаа далайн замгийг маш ихээр хэрэгэлдэг артун байхгүй юу? Тэр бас солонгосчууд тэр дундаа нөгөө японч өөрөө нано технологи маш сайн хөгжсөн учраас энэ спирулина гэж одоо нөгөө далайн шүлтэг ногоон замаг гэж нэрлэв. Ахаа энийг уудгүй. Гүү би хаах. Ахаа энийг оо оо заяо. Энэ бол одоо үнэхээрийн ерөөсө хүний хооланд байх амин дим одоо эрдэс тэгэл одоо уурэг өөр юу байх вэ эслэг энэ бүх юм хамгийн тэнцвэртэйгээр хамгийн өндөр агуулмжтайгаар агуулсан ийм далайн замаг байхгүй юу энэ замгийг яг таарсан хэмжээнд нь ууж хахад биеийн нөгөө таныг нэг соодтой усан дараараа тэгвэл биеийн хүчлэн буурч одоо шүлтэг байдал нэмэгддэг гэж яриад байдаг да ерөөсөө энэ замгийг энэ далайн энэ шүлтэг тэр дундаа яг нөгөө далайн ёроол тусаа технологиор гаргаж ирсэн далайн хөхногоо юм шүлтэг замгууд бол хүний биеийн ерөөсөө хордлогыг тавьчихдаг. Одоо мацаг дандаа л хүн мацаг өрөөдөй чадахгүй шүү дээ. Бид нэр энгийн хоолыг ингээл ийддэг. Тэр үедээ өдөр тутам аваадах юм бол өртгөн хатахгүй. Би дөвчин ингээг үүсэхгүй. Яг тэгвэл биеийн нөгөө хүчит шүлтийн тэнцвэрийг маш сайн хангаад шүлтлийг өсгчдэг байхгүй юу? Ер нь орчин үед ангаах ухааны судалгаагаар чинь өвчний бараг 90% нь хүний бие хүчлдэг болсноос үүсдэг гэж үздэг. Тэгэхээр тэр хүчлийг тэнцвэр хүчит шүлтийг тэнцвэртэй байлгана гэдэг бол маш чухал. Тэгэхээр нөгөө канген усаа уугаараа гэж хэлсэн. Дээрэс нь H2 усны аппарат тэр бол нэрэ гайхамшиг шүү. Би сүүлийн үед жоохон ачаалттай бас тэр хортой нөхцөл байж байгаа ажиллаж байгаа. Тэгээ тэр H2 усыг уухдаа л ерөөсөө найдвартай, арьсны, харшил ерөөсөө бүх хор
гайхамшигтай тайлагддаг. Нэрээ дахиад ирцэн байгаа гэдэг чинь. Тийм үү? Өрчлөө юу? Ирцэн үү? Ирцэн байгаа гэсэн. Оо, зашгүй. Тэр нэрээ үнэхээр болцоотой хүмүүс бол минут бити алдаа. Тэр аппарат бол зүгээр гайхамшигтай. Би одоо өөрөө ууч хэрглэж байгаа үений хувьд бол бүр зүгээр л тэр бол гайхамшигтай. Гэхдээ сонголтоо та өөрөө хиймэд тэ. Тэгээд ийм замаг байдгийг шүү. Ийм замгийн хамгийн сайхан юм ингээд нөө далайн гүний уснаас гаргаж авсан хөх замгийн юм спрулин аахгүй өөрөө. Тэгэд энэ бас ороод ирцэн билээ. Энэ ороод ирцэн байгаа. Орж сонсчихлаа да. Олон хүмүүс бас анхудаа сонсчих шүү байна. Энийг үү? Тий. Далайн хөх ногоон замгийг үү? Уу яг замг гэж мэдэн л дээ зүгээр энийг ууж иддэг гэж л юусэн өмнө сонсч байгаагүй юм байна. Хүний би цайнч гэж сонсч байгаагүй юм байна. За ястаа сонирн байна. Энэ бол бүр дэлхийд одоо эрүүл мэндийг эрхэмлэгч хүмүүсийн дунд бүр одоо бүм гэдэг штэ болж исэн юм хүнсний тижэл. А тэгээ эн чинь нөгөө гаргаж ирээд бүр ерөөсөө ингээ өндөр хүчээ авангууд маш олон дөрөөмөл компаниуд хийж эхэлсэн байхгүй юу? Спрулина гэлстэ ийм замаг гэд хийж эхэлсэн. Альваа хүнсийг сонгож хэрэглэхдээ ямар компани, ямар түүхтэй, ямар технологиор гаргаж авсан гэдгийг бол хүн нөгөө өөрийнхөө оюун ухаан мэдлэг чадвараа ашиглаж амрууга хийж байгаа юм аа маш сайн судалж явах хэрэгтэй. Ийм замаг болвол Японоос зөөдөг байсан шилтэн жилийн юм уу ингээд ийм их хэрэглэгээр навчдаг байхгүй өөрөө яг энэ компани бол хамгийн сайн компани байхгүй Японы ингээд хамгийн сайн компани. Эний чинь Хонконгоос ч юм уу альсгүй бол ингээд ийм хүнд шилтэн юм авчир. Энэ ороод ирсэн мэл ш. Орж ирэх эрхтэй бүр үнэн асар юу тусч илээ. Айгүй. Гэт би л бодож исэн юм аа. За ингээд энийг тетэн сар хуваагаад уухаар өдөрт нэг заа 1000-аас 2000 төгрөг үлдээсэн санагдах юм. Өдрий одоо уух юм. Тэгээ бид нар тэр байтугай л мөнгөөр хор авч ууж идэж байгаа үсттэй. Тэгэхээр энийг бол хөх нагаан замыг хэрэглэх юм бол гайхамшигтай. Ялангуяа тархалттай хоолнд дургүй чихэр баа уух гэдэг хүүхдүүдийн хүүхдийнх нь байдаг ш нэр анха. Тийм байна. Энд хүн ууж байгаа ёстой зүгээр хүүхдтэй ч уулгаж байгаа гинэ. Хүүхдийг нь харуулъя за. За. Хүүхдийнх нь бүр сайн анха бактерит таахгүй юу? Аа. Аа, маш сайн тэр нь. Хүүхдийнх нь. За, анха асуулт өгч байгаа юм. За. Хориглох залт байдаг уу гинэ? Байхгүй. Хүн болов хэрэгж болно. Хүн бүр эртний хэрэглэх хэрэгтэй хүмүүс ээ. Ийм байдгийг хүүхдийнх нь ийм байдгийг. Энэ ёстой нэрээ та нар ямар гайхамшигтай гэж бодож байна. Энэ энзимтэй байхгүй энзим косо гэдэг чинь энзим гэсэн үг шүү дээ. Тэгээ сүүн хүчний бактерит байхгүй юу? Тэгээ витамин С-тэй. Тэгэхээр нүг юунаас тарганаас авдаг амьд бактериуд байдаг шүү дээ. Тэр бактери дүүрэн а тэгээд хүүхдийг ерөөсөө элдв бусын харшил өтгөн шингэн хатах за тэгээд тэр хоолны туршлид нэрээ бүгдийн докторж урчдаг. Гайхамшигтай. А тэгээд энэ юугаар байдгийг Японд ийм одоо жоохон хурц агаад наа чи замаг байхгүй да. Далаач өөр ингээ өнөртөд хара далаа хурц өнөр байдаг үсттэй. Заримдаа баг өвхийн юм шиг өнөртдөг үсттэй юм уу замгнуудаас нь. Тэгэхээр харин хүмүүс сонголтоо буруу игээд Японд ийм хараа юунуудаар байдаг байхгүй юм нарийнхан ингээд ийм савнд савлцсан мунтгаар байдаг байхгүй юу. Тэгээ амаар мунтгаар бол явахгүй. Чи өнгөөхөд хүнд байхгүй юу. Тэгэхээр ийм шахмалаар буюу ийм шахаж бэлдсэнийн уух бол энэ өөрөө маш их үрд үнтэй юм гэдэг байхгүй юу? Тэг баг энэ ч одоо хэдэн сар ухаар юм шүү дээ. Энд чи жилийнх аа. Би жилийнх гэж бодож байна. Манад ийм том нороод ирсэн байлээ энэ өөрөө. Аа. Тэг. Энэ далайн гүний 612 метрээс ингэж тусгай технологиор гаргаж авсан тим спрулин байхгүй юу? Тэг шүлтлэн ногоон замаг гэдэг. Замагчин дотроо янз бүр байгаа хүмүүсээ зүгээр замаг байж байгаа. Одоо янз бүрийн технологиор гаргаж шүлтлэн ногоон замаг гэдэг нь маш сайн шүү. А тэгээд өөрсдөө л хүн сонгох хэрэгтэй тий. Өөрсдөө л уун уу байна уу. Гэхдээ энэ бол айрс, үс, эрүүл мэнд, тэнцвэр, жин өөхгүй юм байхгүй. Хоолонд ордог бүх бодисууд ордог. Тэгээд энэ бол бас миний айрс. Хаанаас авах вэ гэж хүмүүс маш их асуув. Харин түрүүний тэр юунд байсан нөгөө бас юм ирсэн дээ. Чацарган мишээ нөгөө ямар фарм гэж хэлсэн. Чацарган мишнийг сонио ховор газар цааж аваа. Юу гэлээ? Цэцэрэн нэлээ. Эсэр цаазаа. Сэрогайн 2. Энэ сэрогайны бүр яг анхан сэрогон бид баггүй. Мига. Энэ үнэхээр сайн заяа. Наатаа зүгээр Япон хүнээс асуугаарай. Надаас яахгүй болов. Үрлэн юм байна те. Тий, наа чи үнэхээр сайн хөдөө гадаа
Японд бүр юу гарсан бэ гэж статистикийн судалгаа зөв болохоор ерөөсөө Сейро гани энэ худалдаа олцсон маш ихсдэг. Тэгээ н Японы зах зээл дээр ерөөсөө хамгийн найдвартай, хамгийн удаан, хамгийн сайн зарагддаг юм Япон айлын хэрэглээ байхгүй Сейро ган. Тэгээ манад ороод ирсэн бол би маш их таалагч захилдаг гэсэн шүү дээ. А захилдаг. За би юу дуусгахлаар нь зургийг аваад хэсэг дээр тусгаадсан дээр тавьчихъя тийм. За тэгэхээр эмгтэй хүмүүс болвол тэгээд нөгөө гоо сайхан арьс өвс за тэгээд ерөөсөө замгийг замны тухай олоод уншичих та нар маань замг тэр шүлтлэг ногоон замг гэдээ ороод уншлаа тэгээд та нар учрын аа л захилдаг гэсэн тийм захилдаг гэсэн захилдаг гэсэн захилдаг гэж хэлээ тийм байлаа тэгээд нэг нөгөө тэр их сайн судалгаатай л би оруулж ирчтэй гэж бодсон ийм сайн юу яахгүй байх энийг хэдийн хугацаагаар уух хэрэгтэй вэ? Эсвэл хугацаанд уугаад болохгүй юу? Ийм асуулт асуувал харин тийм ээ. Наадах чи асуудахгүй. Хүмүүс ингэж хэлдэг. Наад аргаын хүнсий чинь тэгээд хэр удаа идэх юм? 8 удаа хэр удаа идэх би болох юм? Уг нь бол насан туршдаа л хүн өөрийгөө одоо машинаар бол 95 бензин одоо машиндаа хийвэл хамгийн сайн шүү дээ. Яг тэрэн шиг л өөрийнхөө ам руу сайн юм ил хийж л байвал сайн л хгүй да. Тэгэхээр удаан хугацаанд ох энэ юу гэсэн хүний нөгөө одоо юу хоол гэж яд хэрэгтэй. Одоо энэ далайн гүний ийм сайн замаг буюу ийм далайн гаралтай үр тарианы гаралтай хоолыг бол хүн өдөр бүхэн хэрэглэж байгаа хэрэгтэй. Тэгвэл өвчин эмгэг за тийм юм хүн болвол байхгүй. Ерөнхийдөө хоол гэж ойлгох хэрэгтэй байхгүй. Энэ ямар нэгэн ийм шахмал бэлдмэл гэхээсээ илүү одоо хүний айрс ус эрүүл мэнд биеийн хөлчлөг хүчил шүлтлийн тэнцвэр балансыг хангаж идэг супер фуд гэхгүй юу өөрөө тийм сайн хоол байдгийм аа. Нүүр дээр үед орж ирсэн шүү дээ л юм. Тийм байлгүй дээ. Харин тийм мэдчихсэн хүмүүс байгаа биз дээ. Тэгээ би яг наад удаа хүмүүс сонсож байна. Аа би л мэдэхгүй л багш байна. За тийм. Зарим хүмүүсийн хоол хүнсний мэдээ. Зүгээр яг хуу олон хүн миний айс усны талаар асуудаг болохоор би бас ингээд өөрөө хэргэлж мэддэг юм уу да. Хүнд нэх олон төрлийн юм хэрэггүй дээ. Илдэг бус юм мэддэг мэдэхгүй витамин эднэр зүгээр яг үндсэн минерал буюу тэр далай тэнгисийн гайхамшигтай тэр замгнд байдаг тэр зүйлийг болох нь заавал авах хэрэгтэй. Энэ дээр бол одоо маргахч бараг илүү дээ. Энэ ороод ирсэн байлээ шүү дээ. Энэ тэгээд хийж байгаа брэнд нь өөрөө их сайн брэнд ихийг оруулаад ирсэн байлээ шүү. Хаач ч. Манайх нөгөө үнэтэй юм нэх ус оруулж ирдгүй байл шүү дээ. Ашиг гарахгүй ч гэдэг юм уу. Тэгээд аль болохоор нэг хямд төсөр юм дээр хэд дахин нуглах нэг тийм сэтгэл зүй голдож явах юм биш тэр бол маш харамсалтай. Тэгээ сайн зүйлийг дандаа гадагшаа явахаараа өөртөө авчирдаг юм уу. Тэр бас сайн зүйл боломжийн үнэтэй орж ирсэн зүйлийг би бас дэмждэг шүү дээ. Энэ бол миний хувь хүний л бас дэмжих сэтгэл. Тэгээ битэрийг бас нэг анхаагийн найз нэг гой боо хийсэн гэсэн тийм тийм тэр үнэхээр бас гой санагдсан. Тэрний ялангуяа ямар амттай юм би гой юм ярьчихлаа. Тэр чинь тэгээд хаагур зартын бай. Бүх сэтгэл хүрээ. Тэслэл хэлэхгүй миний орсон юм талаа байгаагүй шүү. Би нөгөө нэг таны зөвшөөрлөөр нөгөө пост тавьсан чинь хүмүүс бараг бүгдээрээ хэрэглэдэг юм биш үү? Бас уу? Бичсэн байсан. Гоо мэдэн шүү дээ, мэдэн шүү дээ гэсэн. За. Өөр асуух юу байна? За одоо нөгөө нэг зуны үйлрэл болсон. Үгүй байна гэнэ. Болж байгаа болж байгаа. А захилдаг имийн сан хаана байдаг вэ? Би одоо тэр мэрийн өөртөө дараа нь сонгочвол үгүй асуувал тий. Энэ болохоор яг та хэрвээ яг энэ спирулинаг авах юм бол өдөрт 30 ийм 30-аас 40 орчим шахмалаар уудээ. Тэг хачин сайхан болноо. Та нарын далайн замыг уудаг хүүхнүүд ямар байдаг гэж анхаа. Ямар байдаг гэж бодож байна. Наснасаа наснасаа ямар ч байсан 10-20 настай л үү. Би ингээд айгүй мундаг хэлээд дараа ч гэсэн нөгөө Монгол байдгийг мэдхгүй гадагшаа явхаараа аваад тэр нь тэгээ юм тасралттай голдоо. Тэгээд би бас 10-20 нас биш 5-10 насаар залах хүн байгаад л да. Хэрэв би байн бууж исэн бол яг 20 л байх хэвээр байсан. Тавсан шүү. За өрөн дулааны өвлөрл ирээд нөгөө харшил гэдэг ахиж харуулаач гинэ. За би үнийн нь бол хэд гэж хэлээ. Үнийн нь бол би гайгүйсэн нийт хэрэглээнд нь бодоод үзэхээр гайгүй үнэтэй санагдчихсан. Яг өдөрт. Тэгээ өдөрт одоо 30-аас 40 уухад би 2000 цаас гэж бодож илэн хитэн мэн гэж бодож байсан. Ямар ч юм холоос хүнд ачаа олгож ирдэг юм хажууд ирсэн байгаад шууд баярлсан шүү. Тэгээ хэлж өгье гэж бодсон. За би лайв дууссаны дараа зургийг аваад тав бүндээ харуулах болноо.
За тэгээрэ анхаа минь тийм нарийн шиний юм хийчихвэрээ. Тэ? Их л гайгүй олж ирсэн үстэ зам 80,000 кг. Тэр хавцаа. Тэр хавцаа би тэгж санаад байна. Би тухайн үед нэг тэгж бодож ирсэн. Хүмүүс хэлээд би бодож ирсэн. Би тэгээд яахгүй юм аа. Тэгвэл за анхаа юм уу та уншиж байгаарэ. 24 цагийн мацаг орьсон тайлаад жин 1 кг нэмээд би нэг л хөөнг олчлоо зүгээр болов уу гэнэ. Буруу яасан болоо доо. Буруу тайлсан л. Тэ. За за. Тийм баха би яг 3 сар. 3 сар хагасыг нь хэрэглээ 80,000 гэж. Санаад байна би. 3-4 сарын. За та нар өөрсдөө тэрийгэ очролчороо. Тэгээд бүх төрлийн эрдэс байгаа. Хамгийн мундын шүлт байхгүй. Нөгөө нэг хүний би Монгол хүн чинь мах идчихэд л би өөрөө маш ихээр хүчлэгжчихийдэг шүү дээ. Ер нь бидний энэ хоол хүнсний найрлага бол биеийг асар их хүчлэгжүүлчихийдэг найрлагатай. Тэгэхээр яг нөгөө талд нь биеийг шүлтлэгжүүлчихийдэг л хоол хүнс бид нар бүр зайлшгүй ирэх ёстой. Энэ хүнс чинь л өөрөө энэ зам гэхгүй том төлөөллий. Отгон тэнгэр их сургуулийн замын эсрэг талд юм шиг байна л гэж чинь зөвхөлтэй юм байна. Тэр нөгөө юу гэд байдаг шүү дээ. Тэрний тэнд bridge гэд everyday эднэр гэдэг дэлгүүр өгдөг байсан шүү дээ. Яг нь Японоос юмнууд оруулж ирээлээд байсан. Тэгээд тийм аа тийш нөгөө тэнд тэнд байхгүй. Bridge-ийн дэлгүүр өгдөө. За би чадвал хаягийг нь бас нэгтгэхэд хоёлаа лаа хийг машин дээр яваад энэ гэж болчих. Анхаа авахгүй да. Энэ үнэхээр сайн юм. Тэгээ. Тэгээ. За. За нөгөө юуны талаар та нэг аа тэгээд энэ штэ. Энэ нөгөө нэг хүнсний ногоон замыг чи гол юм наха. Бид нар өдөртөө бүх төрлийн ногоог авч ичих. Би нөгөө яриад байдаг штэ. Хэдтийн нийл пестицидтэй. Тэгэл ямар юмор бортсон мэдэгдэхгүй. Ингээл хортой, аюутай. Бид нар тийм их ногоо идэчих. Идэх боломж байдгүй шүү дээ. Тэр бүх ногоог ичэн л тэнцвэртэйгээр оролдог суперфуд гэхгүй өөрөө. Ирүүл олж байна гинэ ямар гоё юм бэ. Би яг мэддэг брэндээр л хэлж байгаа шүү хүмүүсээ. Мэддэггүй дуурайцсан бас зөндөө байгаа. Зүгээр л замаг гэж бичсэн. Тэгэхээр та нар сайн судалгаа хийгээрээ ингээл ижил төстэй гэсэн үг биш шүү дээ. Юм гэдэг чинь үн, цэн, чанар хэрэглээ гэд олон юм байд шүү. Тэгээ та нар бас хоол хүнсэндээ нэгэн жоохон тийм мэдлэгтэй ултаа суртаа хандж байгаарэ гэдгийг би бас хэлмээр байна. Миний хувьд бол би хэрэглэж мэддэг юм аа л та нарт хэлдэг. Ямар нэгэн одоо зар сурталчилгаа мэддэггүй юм аа бол хизээч би энэ лайваар ярьж байгаагүй гэдгээ би бас ахин баттгаж хэлхийг хүсэж байна. За харшлын тухай хүмүүсийн асуугаад байна. Энэ харшлыг яаж харшлтаа хүмүүс бол одоо ёстой энэ биеийг одоо шүлтийн нэмэгдүүлчихэд эн одоо ус нөгөө ааш хоёр ус гээд яриад байгаа шүү дээ ус төрөгчийн. За тэр бол гайхамшигтай тэр хашилт бол үнэхээр гайхамшигтай хордлогыг тайлна. Дээрэс нь энэ одоо замаг битийн одоо ийм эрдэс тий одоо юу амин гимээр баялаг ийм хоолыг идэх хэрэгтэй. А тэгэд хашлын үед бол тийм хурц өдөөгч сдэгч болж өгдөг те харшлыг улам сэдрээдэг тийм хит ягаан хит тод өнгөтэй хит улбар шар өнгөтэй жимс одоо чицэрханч гэдэг юм уу тийм их одоо оранж ч гэдэг юм уу тийм зүйлүүдээс бол татгалзах хэрэгтэй. А харшлыг бол ерөөсөө л имжилдэг гайхамшигтай зүйл. Нэгдүгээр биеийг цэвэрлэх мацгийн мацгтай аргаар биеийг цэвэрлэх. Миний нэг шат байсан одоо ертөнцийн дээр зөндөө олон хулан бага шүү дээ. Тэгэхээр аль хулан гэдгийг би хэлж байгаа биш. Тэгэхээр хулан гэдэг нэг хөөхөн Шамин би өвөл миний удирдлагт мацаг барьж байхдаа яг юу ятсан байсан? Харшсан байсан байхгүй. Тэгээд мацаг бариад ихсэн бүр харшсан байхгүй цэвэрлж гэлээ. Багш энэ чинь бүр ийм гэд. За тэгээд цэвэрлэгдэнэ гэд. Үнэхээр өгөнд нь ороод ингээд бүрэн салсан байхгүй. Хөөхөн тэгээ маш мундаг охин байгаа. Би тэгээд хуланд хилдэе. Наад ажилчид эднэртээ наад удирдах байгаа хүмүүстээ одоо хулан минь харшлыг яаж идгэх тэр мэдлэг бол өөрт чинь байгаа шүү дээ. Наадхаа түгэгэрэй гэдгийг. Тэгэхээр харшил бол бүрэн идэгдэг. Бас миний нэг шат байгаа баг одоо 7-8 жилийн өмнө ч юм уу да миний хичээлд сууж исэн. Тэрнээс ч өмнө яж магад. Тэгээ нөө үсний үсээ бодсоод үсний бодгоноос харшлавцсан билээ. Тэгээ бүр ерөөсөө ямар ч төрлийн косметик тос хэрэглэжтэй ойлоод нэг ийм хуруун чинээ гармоны өмхий тос хэрэглэдэг байсан гэсэн. Тэгээд мацаг барьж яхад бол бүр айхтар болсон цэвэрлэгээгээд бүр ингээд том том
цэвэрүү болдруу болж гарч ирээд өөрөө бараг шантрах гэж байсан багшаа би эдгэн гэсэн чи юм болчлаа гэд. Тэгээ зүгээр яа хоёлаа энийг давна гэд. Тэгээ харин багш маань шам маань нэг удаа надаа хэллүү бичлүү багшаа надад ямар баяртай юм гэж би Японоос Шисейдогийн гоо сайхны бүтээгдэхүүн аваад би одоо зүгээр ингээ гоо сайхны бүтээгдэхүүн ингээд нүүрэндээ түрхтэг болоод би бүрэн тэр одоо хорлогоос ангиж ирлээ гэж. Тэгэхээр зүгээр бие цэвэр харшилт байгаа бол биеийн дотор чи юм наалдамхай юм тийм наалдамхай юм бохор байгаад байна гэсэн үг байхгүй да. Тэгэхээр биеэ цэвэрлэх юм бол надад бүх өвчний чинь уг арилна. Биеэ цэвэрлэх нь гэдэг чинь бид нар хараа нөгөө 8 будаа эдсэн, үр тариа эдсэн одоо дээр нэмээд замаг гэж би өмнөх лайвоос хавлаад та нарт ярьчихсан ш замгаар гаргасан шүл уугаараа замаг сайн шүү гэдэг. Одоо бүр Монголд ороод ирчихэж байна. Энэ хүнд хүнд шилэн савтаа. За би тэгээ та нарт хэлдэгдээ хоол хүнс им ямар нэгэн төрлийн нэмэлт хоолыг сонгохдоо шилтэйг нь сонгож аваарай. Энэ пластик савч өөрөө амсгалтгүй. Тэгэл ерөөсөө өхмөл гэсэн үг байхгүй. Хямд төсөр юм гэдэг чинь тэгээ ямар ах вэ? Шилтэй амсгалдаг байгалийн натурал би нөгөө мөнөөхөлж үсээ уусаар байгаа шьт. Би бол юм их тууштай хөө. Нэг хэсэг ингээл өнгөрч одоо юу гэдгийг сонин дээрээ сахарчж ууснаа хайчдаг ч юм уу тийм биш. Энэ бүхэн бол миний хэрэглээ гэдгийг та нар одоо мэддэг болсон баха. Түүнээс биш нэг хүмүүст хэлчихэл өөрөө уудгуу ч юм уу тийм өгтөмж байхгүй. Энэ бол миний өдөр тутмын хэрэглээ юм байгаа. Тэгэхээр харшилтай хүмүүсийг бол би биеэ цэвэрлэх гэж хэлээ. Оо бас нэг зүйл хэлэх юм мартахч байна хаа. Миний ам ангадаа би өдөржин бичлэгтэй байсан болохоор юм уугаад байна. Тийштэй. Аштай уугаарай. Алим чин цэвэр алим чи өрсө би их шууд цэвэрлэх байхгүй. Өнөөх л миний шүүс шүү дээ. За тэгээд тэр хүнд өвчтэй хашлтай нар тэр H2 ус гэдгийг бүр судлаарай. Тэрийг бол заавал уугаарай. Би ууснасаа хойш бас их залууж чадаа. Бас их ингээд нарийн ширийн хэдийгээр харахад илүү жингүүч гисэн нэг тийм дими юм хүн хүнд хөрөнгөлөгддөг. Тэгээд тэр нэр бол ерөөсөө үнсээрээ идэгчтэй юм байна лээ. Тэрүүд тэр усаа шууд эмнэгддэг юм байна лээ. А нэг зүйл хэлээ. Энийг би бүр хэлий гэж бодоодсан. Хүндэрдэг штэ. Хүндэрдэг. А хүндэрхэд тэр хүндэрсэн юм чин гарсан юм чин нойлын одоо палент нь ч юм уу тэр нойлд наалтжээ. Таны над идчихэж байгаа хоол хүнс чинь ярилга огтхонч зөв биш юм гэсэн. Тэр юмд ингээ наалтаад байна даа хаа ингээ одоо бүр махшлаад хэлэхэд гижина гэдэг чинь таны тэр ингээ гидсээр тэр бүдүүн гидсээр явахтаал тэгэл тал нь наалдаа зунгаарлаа бас нь үлдээл тэгэл доошоо нэг хэсгийн гарч ин гэсэн байхгүй да ойлгомжтой ч юм уу. А ирүүл одоо өтгөний шинжил одоо ч хэдүүлээ бүр өтгөн өтгөн яриад ирүүл өтгөн одоо байна гэдэг бол юус 0-ийг чинь тэр паланд наалдахгүй байх хэрэгтэй. Зүгээр ингээ гулгаад явчихсан. Ингүүл сая бүдүүн гэдэс өөрийнхөө яг ажиллах гормийн дагуу ажиллаж гин мөн дээр нь хоолны найрлаг зүв байна. Одоо энэ бохирч ингээ шууд гарч ин гэсэн үг штэ. Тэгэхээр ийм замаг тэр H2 ус те өшөө бас ийм цэвэрлэх нэг гайхамшигтай хоол байна. Би тэрийг идчихэж байгаа. Тэгэд одоо Монголд байхгүй юм чинь би танарт ата хилээд чи яах юм гэж одоо би маш олон юм хилдэг үү а би баярлал хилээд байгаа нь олчхоор байлдаг байхгүй би үнэхээр супер нэг хоол идчихэж байгаа анхаа үнэхээр нэг суп анхаа уусан штэ гоча юу яа би мэдээл дотроо мэдээл суугаад байна чи ёо та нар тэр хоолыг ямар гэж бодож байна бүр ингээд мацаг барихад өсөглөхгүй тэгээ ингээд хөөчдөг тэгээ тэр биеийн байгаа бүх хорыг ингээд сарамжших үүрэг гардаг байхгүй Стэн. Юу миний гой уссан чинь. Тий, тий штэ. Түн шууд холбоо. Өө гэж. Батаа бүлгөө гэж. Тэр гайхамшигтай. Хэрвээ ямар нэгэн байдлаар орж ирсэн сувг орж морж ирсний мэдээлэл би хэлж өгнө за. Ингээ яг ингэж бод юм бүгдээрээ энэ цэвэрлэгээ гэдгийг үхтэйгээд хэлнэ. За тэгэхээр штэ. Мацаг одоо тийм өвчтэй хүн сайн уу? Ийм өвчтэй хүн сайн уу? Бүх юм сайн. Гэхдээ би сүүлийн үед нэг зүйлийг хэддэг болсон ш. Мацаг руу гэхээсээ илүү хоолны найрлага зүг болгоё. Үр тариа идэ. Далай тэнгисийн одоо энэ замаг, урмгууд энэ ногоонуудыг хэрэглэе. Маш сайн чанарын одоо дээд хүнсийг хүртдэг болёо гэхэлээ байгаа. Энийг бол энэ өдөр бүхэн л энийг болгох хэрэгтэй.
юу юм бэ гаднаас авч явсан шүү дээ гинэ хөөрхий яшгаш та болчихно ой олоод авчих ёо гинэ хөөрхий гадаад хүмүүсээ зөндөө шүү дээ харьяа гинэ хөөрхий харахгүй замыг тарахтай хөрж ууж болохгүй гэдэг юм байна ээ харин тий яах гэж ингэж яах гэж ингэж юмыг заавар заавар болох гэдэг дээ зүгээр л идэж болдгүй юм байна юу басаар гэрэлтэй болох юм таа зүгээр усаар баруулж уухаар яах вэ ямар баг ч чатан дага байхгүй заагаач Би хараг яаж сайжруулах вэ гэж их олон мацаг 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 цэвэрлэгээ би эргэн тойрондоо бүр ингээд нүд мүд хараа мараа баг болор молор нь яац ингээд үтлтэтий хүний хараа зүгээр болцсон бие цэвэрл бийг яаж цэвэрлэх вэ бүгдээ сайн хамтдаа ирсэн ш Тэр нэг 8 будаа гэж хэд өдөр идэх юм бэ гэе намайг зонигдах ээ дараатаа ингээд хэдэн өдөр идэх вэ ш тэр тийм сайн хоолыг Тийм сайн хоол идэхийн төлөө та хөдөлмөрлөх хэрэгтэй байхгүй юу? Яа заавал ажиллаж биш, хичээнгүй биш, өдөр шүнгүү ажиллахгүй, тэгээд нэг үлгэн салгаа ажилдаг, хитгэн төгрөг авдаг, тэрэндээ тарсан муу хоол идэх хэрэгтэй. Сайн хоол идэхийн төлөө хөдөлмөрлөж болдгийм аа. Цаг наргүй хүн хийж чаддаг юм аа. Үгүй ээ, айлуудаар ярахаар аха. Айл ингээд сайхан цэвэрлждэг хүн болдтук гэдэг шээ. Гэтэл хүн нэг юм ингээд сайн хийгээл хүний итгэлийг аваад туслах нь байвал зөндөө ажлын байр байгаа. Тэгэл тэр мөнгөө хүн яах юм бэ? Мөнгө төгрөг хураах мураах гэхээсээ илүү хүн өөрөө зүгээр аюу гай сайн хоол иддэг те. Би тийм л үзэлтэй хүн л те өөрөө. Аль болохоор сайн хоол идэх, сайн хүнтэй одоо нөхөрлөж найзлах, сайн сайхан юм үзэх гэсэн юм өрөөтэй шүү дээ өөрөө. Тэгэл би сайн хоол иддэг. Одоо хөдөлмөрлөх юм бол хөдөлмөрийнхөө үр шимийг би их сайн сайхан хоол хүнс болгодог. Үр хөвгтдээ хамгийн сайхан хоол өгдөг. Өөрөө хамгийн сайхан юмыг олж иддэг. Их азтай хөө. За энд нэг ийм асуулт орж ирж байна. 11 настай охин хүн туслаад зөвлөгөө өгөөч. Таны лайвыг үзээд сууж байна. Хараагаа сайжруулах мацаг барь чадна гэдээ өөртөө итгээд байгаа юм. Яг одоо битэрийг үзээд итгэдэг. Сууж байгаа юм байна. Би бай. Энд манай их сургуулийн найзууд байгаа ах намайг нүдний шил зүүдэг байсныг нүд рүүгээ яаж тариулдаг байсныг нүднийх нь болор цайчлаа гэж тэгээд нүд рүүгээ ингээл дээшээ харж байгаа л уг руу маш том юм зүү шприцээр тариулаад хүүхнээс болцсон явдаг байсныг мэдж байгаа хүмүүс энд байж байгаа. Өнөөдөр би яаж хардаг болсон, ямар болсон гэдгийг бас та нар мэдж байгаа. Тэгэхээр биеэ цэвэрл. Нүдний чинь нүд За тэгэл тэр тарихны ямар нэгэн судас нарийсан байна, шин тижэл нь муудаад байна, хатангаршаад байна. Энэ бүхний чинь нөгөө голдролт нь оруулаад, эрүүлжүүлээд, тордоод, дотроос нь өнгөлөөд, арчаад ирэхээр над чинь өөрөө хэвийн байдалд орчдээ юм аа. Маш олон хүмүүс ойрын холын харааны итгэсээ. Одоо би одоо хэр давч та надад сэтгэл найдвар өсч байгаа л өөртөө итгэ, өөрийнхөө биед итгэ, та итгэнэ. Битгий хортой хоол найруулж битгий муухай өөрийнхөө биеийг хог навш юу ч хамаагүй ордог тантан шиг бод хин хүний аяглаад өгсөн хоолыг займчулж агаад битгий идэж бай хүн хэдийн наслах үлээ би хэд заяах үлээ хүн биеэ хайрлах хэрэгтэй биеэ хайрлна гэдэг чинь би хэлдэг шв биеэ додомтхыг хийж байгаа юм бишээ сайхан шин тижээлээр өөрийгөө гитгэж өөрийгөө хайрлах өөрийгөө хүндлэхийг хийж байгаа шв энийг л би хэлж байгаа ингээд байхад л би аяндаа өнгө ор тийм доо ортой оруулсан туршлагаан би өөрөө суши эрүүл хоолт мөн үү аа суши болвол эрүүл хоолт бишээ биш сашими гэдэг шүү дээ одоо зөвхөн махыг түгүүгээр нь иддэг төрөл бүрийн гол ногоон утга энэ бол одоо харьцангууд гайгүй найрлаг аа суши ч өөрөө цав цагаан будаатай тийм үү цав цагаан будаа дээр нь ингээд янз бүрийн одоо түүхийн махнууд хийсэн махыг түүхийгээр нь идчихэж байгаа сайн байна. Ягаад гэвэл тэр өөрөө тухайн амтны одоо тэр махан дагуулагдчихж байгаа шинт тижэлт бодис болвол харьцангуй байна гэсэн үг. Тэр түүхийгээр нь идчихэж байгаа явдал бол гэтэл тэр мах будаа хоёр гэдэг хоёр хүнс чинь хоорондоо таардаг хүнс биш байхгүй юу? Тэгэхээр яг уу 7 өнөخت нэг удаа сүши идэх, хоёр удаа сүши идэхэд асуудал гарахгүй шүү дээ. Тэгэхээр миний энэ ярьж байгаа юмнууд чинь
долоо хідэн удаа хэр зэрэг ихээр хэр татамжтай хідэн жил идэж ийнэ гэдэг дээр л үр дүн гардаг байхгүй юу? Түнс нэг удаа сүвшин идэл ухвал уран найрлагатай гэж хортоол тийм гэж хаанч байхгүй. Баяжтай цаг ч гэсэн нэг удаа уугаал ухаан санаагаа алдаал өвчин тусахгүй шүү дээ. Бүтэн сая өдөр бүр сард дөрөв жилд хэдөө хідэн жил үгээ бодоод үзэлтэй. Тэр наадханд чинь нөгөө хоол хүнснэр хоол хүнсээр дамжуулж улс үндэстний генд өөрчлөлт оруулж болдог улс үндэстнийг устгаж болдог ухаан чинь л одоо энэ штэ. Зүгээр л хүчтэй хор биш. Яванда алсуура хор болдог найрлахыг л ингээл өдр бүхэн улс үндэстнэрээ л бид нар идэж шүү дээ. Идэж дээ. Борцны тухай аюу юу гэсэн тэрийг хизээ ярих вэ гэж асууж байна. Одоо яриад өгье. Эсвэл одоо яриад өгье. Борц асуусан хүн та мундаг шүү. Агуул шүү. Таны тухай нэвтрүүлэг би хийж өгнө. За тоглосон. Сүүлийнхэн тоглосон. Тэр бол хэцүү. Аа. За, борцоо ярих уу? Хөөх, нөгөө цахилтгаал асууад шүү. Цахилтдаг уу? Очоод ав уу? Танд хэрэгтэй. Би танарт хэрэггүй юм хизээч хэлэхгүй. Хожирт бас болох уу гинэ? Юунд? Бацгийн тухай л ярьж байна. Бас нэрмэл усаар болох уу гэж хүмүүс асууж байна. Юг? Нэрмэл нэрмэл гээл хүндрүүлээд ийм нэрмэл гэхээсээ илүү шүлтлэг ус уу? Ааш хоёр ус уу? Энийг би зөвлөн шүлтлэг ус уу? Ааш хоёр нөгөө нэг мундаг ус төрөмжи нөгөө ус. За тэр бол гайхамшиг шүү. Бүх өвчнө гэдэг юм дээ. За хоёлаа борцны тухай товчхон мэдээлэл өгөөд. Гэт явъя те. За тэгээ анхаа ажилдаа. Манай анхаа бас том төсөлд орсон. Би бас том төсөлд орсон. Анхаа том төслөөрөө удахгүй танартай болсон. Би бас гоёмороо танартай. Зэрэг уулзсан. Зэрэг уулзсан. Тэгээ намайг. Алин дийч хөмсөлт мэдэр. Бараг давцсан юм шиг байл юм даа. Хоёр сугаар давцсан болохоор та нар хэцүү л ах та. Аа та нар хоогдох баха. Энийг сонгохгүй юм шиг мэд. За манай анхаа дэмжээрээ. Би ч яг очно. За за. Тэр яг борцыг 100 иддэггүй, иддэггүй юу? За хариулаа. Тэр замгийнхаа талаар гэл намайг дандаа замгаа болооч. Зүгсэн юм лээ. Хитэн настай юм бэ ануч юм гинэ. Оо би 23 таа. Иддэм үү? Анхаа хариулж юм. Надаас юм асуучаа тэгээ өөртөө таг болчих юм. Нөгөө хоцорч очдог болохоор хариултууд нь бас дараа нэрээ таа. Аа, за за за. Тий. Арай хитэн цагаас хойш хоол идэж болохгүй вэ? Ухаан тхүн хоёр нарны хооронд амьдардаг гэж монголчууд ярьдаг үгийн учир нь болвоос өглөө нар гарахад арай нар жаргах хоёрын хооронд хоол хүнс идэхдээ бүх юм амжуул гэсэн утга байд юм аа. Тэгэхээр өвлийн үйлдэл нар эрт жаргадаг. Тэр үед бол хоолыг тэгээ нар жаргалаа бол зөксөн гэсэн үг. Нарнаас авдаг энэ зүйлүүд чинь хүний хоолыг шингээлцэхэд маш их үүрэг гүйцэтгэдэг байхгүй юу өөрөө. Тэгэхээр одоо бол зүүн чинь өдөр уртсаад нар уртсдаг болохоор хайрцсангүй бас хоол, хөнгөн хоол оройд идэж болно. Ягаад гэвэл нар өндөр байна. Тэгээ бид нарын идэвхтэй хөдөлгөөн байж гэн. Тэгэхээр нөгөө цаг нар байгалийнхаа хуйланд захирагдаж амьдрсан хүн эрүүл байдаг байхгүй юу? Яг төдөөс төтөн цаг гэд нэр биш. Цаагур, нутаг ус, агаар улирлаа тооцож хоол идэх гэдгийн учир нь эндэ байдаг. Тэгэхээр зум бол хоол идэх цаг сунаж болно шүү. Бас давгүй штэ. А тэгтэл 11 цаг махт муха идэх бол муха штэ. За, ер нь 100-95% л идэх гэж байна 100. Юу? 100 борц идэх. А сайн штэ. Уучлаарай. Замныхаа талаар вэ? Би өөр юм ярих гэж замаг гэв. Мам мам хар хар. Ийме. Яг Японы хамгийн мундаг замгийн компани. Энэ компани ч ерөөсө замгаар мэрэгсэн. Одоо Японы хамгийн мундаг компани. Бус компаниуд ингэ янз янз юмар дагнадаг штэ. Биднийх зөвс замгийн компани байхгүй юу? Тэгээ Япончууд мэдчихэж байгаа дөө. Японд амьдарч байгаа хүмүүс та нар бол адстай гараал авна. Эндэг ч гэсэн тодохгүй. За махыг ягаад 100 иддэг вэ гэдгийг би танарт нэг юм хэлсэнтэй хүнсний өнгөн гүн байх тусмаа ямар шин чанартай гэлээ. Ээлтэй. Хай юм бахар би хин санаж байгаа бэ.
хүмүүсээ мах болвол яг өөрөө ингэж байхдаа өөрийнхөө бодит буй байдлаар ингэ байх юм бол улаан өнгөтэй. Тийм үү? Улаан өнгөтэй шүү дээ. Аа тэгээд тэр улаан өнгөтэй тэр мах маань өөрөө маш их халуун шин чанартай байдаг. Альваа хүнс гүн өнгөтэй, тод өнгөтэй байхдаа жишээлбэл улаан, хар, улбар шар тий, тод өнгөтэй байх тусмаа хүний биеийг одоо агшаадаг буюу халуун шинж чанартай байдаг. Хүнс цайвар өнгөтэй болох тусмаа, гэгээлэг өнгөтэй болох тусмаа, жишээлбэл цагаан өнгөтэй, шар өнгөтэй, цайвар ягаан өнгөтэй байх тусмаа яхан байна. Сэрүүн шинж чанартай биеийг тэлээдэг. Тэгэхээр цагаан будаа хийх нь, цагаан давс хийх хэрэглэх нь, цагаан сахарыг хэрэглэх нь, таргийг учир утгагүйгээр одоо их уух нь, нэгсэндээ цагаан, тэгээ бананыг учир утгагүй банан тарга хоёрыг хольж уух нь, таараггүй усыг хүртэл их уух нь өөрөө яадгүй хүний биеийг сэрүүдүүлж турах биш эсэргээрээ тэлээдэг. Тэгэхээр ийм цагаан цайвар өнгөтэй хүнснүүд ч өөрөө маш их сэрүүн чангыг агуулдаг. Тэгэхээр ерөөсөө мах гэдэг бол энэний тод жишээ. Түүхий байхдаа улаан байдаг. Махыг байгалийн аргаар хатаагаалахаар ямар өнгөтэй болдог үлээ? Анхаа бордуу. Бордуу. Бүр хатаагаад ахаар зүүн цагт бараг цагаардаг. Тэгэхээр энэ бараг борц чинь цагаан цайвар өнгөтэй болно гэдэг чинь сэрүүн шинж чанартай болсон юм байна. Тэгэхээр зүүн сэрүүн шинж чанартай тэр махыг чи тэр хүн халууддаг байхгүй юу? Гадаа халуун байхад мах ицсэн шиг ингээд ламсгаад авчтаал дотор ч ихтэй хэм болохгүй. Эсэргээрээ нугаа цагаа эдэшгэ сэрүүн шинж чанартай буюу хүний сэтгэлийг тавируулж, хүний биеийг тавируулдаг ийм үйлчлэлтэй болсон гэдэг байхгүй юу? Борц. Тэгэхээр би дараагийн лайв дээр энэ хоолны шинж чанараар нь таньж идэх тухай ахаа дэлгэрэнгүй ярина. Ерөнхийд нь ойлгол зүүн болвол улаан мах биш. Эсэргээрээ та бүхэн маань яах ёстой вэ гэхээр борц. Аль болохоор цагаан төрлийн махыг хүүхтэн өдөр, хүүхтний өдөр цагаан өнгөтэй, цайвар өнгөтэй махыг идэх нь шүү дээ. Өвлийн өдрөл болохоор биеэ дулаацуулдаг шинж чанартай буюу улаан өнгөтэй тийм ээ, юм гүн өнгөтэй махнуудыг идэх юм аа. Ойлгосноо. Жин гасгаж байгаа хүн бол одоо тэгээ цагаан өнгөтэй, цайвар өнгөтэй, банан, манаан тэгэл одоо тийм юм бол жин гасахгүй. Өчир утгагүй усугаад ч гасахгүй. Замгийн хөвгөл хүн хэрэгж болох уу? Болно, бүр болно. Бүр болно. Жирэмсэн гэж бодсон асууж ирсэн. Энэ чинь хараа хүмүүсээ замагч нь бол эм биш байхгүй ба. Хоол гэж байна. Хоолны үндсэн нэгч гэж бурай. Одоо хоолны үндсэн бүрэлдэхүүн хэсэг байна. Ерөөсө хүн гэдэг энэ амьд бодгал агаз юм. Энд юм чинь бүр анхаанаас үүссэн бэ гэж ярихаар яг хуу маргаантай байдаг ч гэсэн далаа тэнгис дотор анх ингээд одоо амтны үүсэл далаа тэнгисээс яригддаг. А тэгэхээр нөө далаа тэнгист байгаа тэр минерал буюу одоо тэр эрдэс чинь өөрөө хүний биед юугаар ч орлуулшгүй гайхамшигтай хүнсний бүтээгдэхүүн байхгүй да. Тэгээ бид нар ингээд далааг ухаал зам гэдэд байж удаж чадахгүй шүү дээ. Хүн бүхэн далаатай газарт очиод ч чадахгүй өөрөө. Тэгэхээр энэ далайн оронд байдаг хүмүүсийн чинь арьс нь бүр нэг цаанаа гоё. Далайн оронд байдаг хүмүүс чинь цаанаа нэг юм тайван. Далайн орны хүмүүсийн үс нь гэлтгэр бид нар байдгийг чинь учир нь энэ далайн замагтай маш их холбоотой байхгүй нууц нь. Таныг монголч ангуу юм гэнэ. Оо. Би жангумыг зөндөө үзчихсэн. Тэгээд том охиноо гаргахдаа жангум үзэж төрүүлээд тэгсэн чинь том охин жангум шиг гарцсан шин. Гэнэ. Нэрлээс хөөх охин их ухаантай тийм төвчээртэй жангум шиг охин төрсөн шүү. Тэгэхээр жирэмсэн багтаа та ямар мэдээллийг агуулдаг байна? Юу боддог байна? Хүүхэд яг тэгжэл төрдөг. Тийм учраас монголчууд ихэнх хээр алга бол хүн хөл алга гэж ярьдаг утга энэ бүлгөө. Замаг хэрэггүй. Айраг бол бүр илүү юмаа сайн. Бүр илүү юмаа сайн цэвэрлэх нэ гэж. Аа. Би ерөөсө айраг муу бид нар гэж яриагүй шүү дээ. Хой хүн өөрөө л сайн юмаа сонгоод хэрэглээд судлаад хэрэглүүл хүн сайн гэсэн юмаа хэрэглэх нь хүний л хэрэг, хүний л эрх. Би яагаад энэ бүхнийг хэлж байгаа вэ гэхээр мэдээлэл авч чаддгүй, мадгүй хэл усны хүрдгүү ч юм уу. Нэг бол бас унших мэдээлэл нь байдгүй ч юм уу. Нэг бол хурдан эргүүлж хэмсэ яг аливаа надад энийг хилээд өгдөг гэсэн юм бас мундаг мэдлэгтэй хүмүүсийн хажуугаар бас тийм хүмүүс ч гэсэн зөндөө байгааг тооцож бас хэрэгтэй ашигтай юм хилээд өгөх юм саа гэж боддог.
нэр тэр сайн компанийх нь намайг нүүр царайгаа болохгүй юм та. Мэдгүй болохгүй юм шүү дээ. Би хамгийн шүү. Хүн ингээ байр хэрэглээд тах чинь нүүр амаа болгочихгүй намайг. Би тогсон шүү. Гэтэ маш сайхан зөв хитэй танах би тэр бол марахгүй. Гоё сайхан. Өөр тэгээд ийм гоё үндэсний компаниуд гэдэг юм уу Монгол хүнээ эрүүл хүмсээр хангах гэсэн ийм зөвлөдүүдийг олох би хэлсээр байх болно. Намайг юугч сэжгэлж юугч хэлж болно. А би бол хамаг сайхан зүйлийг танарт түгээж хэлсээр явах болно. Баярлалаа та хоёрт. За замаг 85 мянган байна. Одоо хаачихсан юм байна. Бүргэлт би гэнгээд олон хүмүүсийн асуултын гэс хариултыг наваад би шууд яг тооцоог нь бодож ирсэн. Яа гэвэл би хүмүүст хэлье гэж бодсон учраас яг нөгөө дундаж хүмүүст маань хэр ачаалтаа тусах нь гээл яг дотроо би бодож ирсэн байхгүй. Тэр мэдээ 3 сарын 3 сарын 3 сар хагсын 85 мянган. А тийм баха. Ер нь япончууд гэдэг нь 3 сарын ирэлээ. Жилийн ирэлээ гэвэл тэр чинь номууд хадгалах гэдгээс хаваалал янз бүр болно шүү дээ. Тэгэл химжээ дамжаа. Тэгэхээр голдуу тэгж хийдээ. Та нар нэг замаг нэг сар хэрэглээд үзээрэй. Хүүхдийн өртгөн эднэр хатаад байдаг бол хүүхэд юм хоолнд дургу хүүхдүүд өгдөг шв. Замаг өгөөд үзээрэй. Жингийн илүүдэлтэй хүүхэд бол замаг өгөөд үзээрэй. Харшилтай, аллергитай хүмүүсээгаа бол хэрэглээд үзээрэй. Гайхамшигтай гоёдоо. Өөр надаас асуух гоё юм байна уу? Наадам болох гэж дээлний завар асуух уу? Ингээ хаа уу яа. Би энэ наадмаар ястаа гоё дээл өмсгөөд. Та нарт заврын тавьчихаар даач яг адилхан дээлтэй олон хүн тааралтай тах өмсчөө тавина. Хүмүүс надаас асуудээ дээлээ хинээр хилэгдээ, юугаар хилэгдээ ингээд тэгдэг. Би өөрөө Монгол дээлээ өмсөх маш их дуртай. Аа тэгээд дээлийг болвол хамаагүй дэглэж өмсөх юм бол би эсрэг байр суурьтай байдаг. Хормоо хотын богинохан болгоал энэ тиймд нь авчиг давчиг болгоод дургу. Ерөнхийн Монгол дээлийн намбар дээлийг их гоё өмсөж бас зааж сурцгаагаарай. Тэгээ би энэ зүүн наадмаа их сайхан цэвэр торгон дээл өмснөө. Наадам чи ойрхон байна дөө. Наадам үнэхээр ойрхон байна. Тэгээд Монгол дээлийг их сайхан өмсдөг. Японд ингээд зун их гоё зуны баярууд болдог л да анхаа. Маш гоё баярууд болдог. Тэгээ залуучууд ингээд ихтэй эмхтэйгээр ингээд япон кимоногоо өмсчөөд юм зуны тэнийх гоё явдаг гэхгүй юу. Тэрийг харах надад их гоё санагддаг. Өөрсдийнхөө тэгээ хизээч ингээд хормогийн тайрцсан кимонотой юм байдгүй л дээ. Яг нөгөө кимоногоо хэлбэршүүлээд их гоёор нь өмссөн байдаг. А би бол бас дээлийг ингээд хайчилж майчилж илдэв бас болгох биш. Яг гоё тэр айл намбар нь гэтээ их гоё зуны их гоё хөрх өнгөөр гоё бүстэй хийгээд ингээд охтууд нэх гоё гунхаад нуруу туруу бэлхүү стайлныхаа гоёыг ил гаргахгүй гэтээ цаанаас нь ингээд өнгө донжтай харагдуулаасаа гэж би маш их хүсдэг. Тэгээ та нар маань их гоё дээлтэй надаарэ гэдгийг дээлтэй мацагдсан монголчууд. Тэгээ л та би чавтай тэгээд хэрэгэлдэг юм уу шууд хүмүүст хилчдэ. Заавал өөрөө өмснө өмснө гэдэгтэйгүү хилчтэй хүмүүст үзүүлчтэй хүмүүстэй хийгээд өмсөж гоё л байв. А би дээлнийхээ загвар эднэрийг бол өөрөө гаргадаг бүгдийн. А дээлний материалыг би маш их анхаардаг. Хүний биед хүрлцэж байгаа тэр даавуу ямар байх уу, ямар идээр хийгдсэн байх уу, хэн уралсан байх уу, хэн ойсон байх уу гэдэг бол яг миний хоол хүнстэй адилхан зэрэгт ингэж бодогдож чухал тавж үздэг юм зүйл. Хизээ ч ингэж шууд ойцсон дээлийг очоод барьж байгаа худалдаа тавж өмсдгөө дээл бүтээдэг гэх юм уу та. Би бол дээлэнд тийм байр суурьтайгаар ханддаг. Та нар ер нь ингээ ирүүлчээд ирэхээр чи ингээл илүү жингүү эмхтэй хүн шалтан биш ингээд сайхан бэлхүүсээрээ Монгол бүс орооц ингээ гухаа дээлтэй явж байгаа эмхтэй хүн ч бас айг өмнө үзэсгэлэнтэй шүү дээ. Тэр та нар гоё дээллэрээ гоёорой, ирүүл арьсаараа гоёорой, замг уугаад үздээ. Ааш хоёр усаа уугаад үз. Нөгөө юугаа камген уса камген манген аппарат мопрат чи надтай нэр үнэхээр ямар ч холбоогүй шүү. Цөхөөд тэр усаа уугаад үз. Тэгэл та нар гой болно. Би энэ бүхнийг ихтгэлтэй л хэлчихэ. А харин хитэн хоног уухын иний чинь зүгээр байнгал хэрэгэл чадал байвал хэрэглээ лээ. Энэ бол гайхамшиг шүү. За ингээд хоёулаа мацаг ирүүл хүнс цуврал бичлэгийнхээ 18 дахь дугаарыг жаргаая. Тэгээд наадмаас өмнө хоёулаа мацагт монголчуудтайгаа дахиад уулзах чадах болов. Аа хэрэв та нар дээл сонирхол чухал өөр юм яриа. Дээл сонирхол гоё дээлтэй уулзч болж гин. Гоё дээлээ өмсөнгөө
Тэгээд та нарт нэг 2 3 юм хэлээд одоо хөдөө явцсан штэ. Ихэвчлэн бүгд наадам дуусаад тэр хөдөө нэг иймэрхүү хоол идүүл ингүүл тэгүүл гэсэн юмыг бас хийж болжээ. Хэрвээ та нар хүсэх юм бол та нарт хэрвээ хэрэгтэй бол тэр үедээ замгаа уугаад эхэлсэн хүмүүс бас бүгдээрээ хамтдаа ярилцъя. Ер нь хурдандаа үр дүн бол цаа ирүүл хүн хэрэглүүл гайхамшигтай үр дүн танд үзүүлнэ. За тэгээд будаануудаа идэх хэрэгтэй. Органик жуус нүдээ сайн угаарай гэдгийг би бол хизээд уриалсаар байх болноо. А нэрээ юунууд ирж байгаа гэсэн чинь анхаа органик шүүснүүд янз бүрээр ирж байгаа юм шүү. Оо тийм үү. За шүүдээ. Тэгээд жоохон хугацаагаар гэсэн. Би бол нөгөө маш ихэр навдаг. Тэгэхээр ирэх өдрийн бол маш ихэр хүлээж байгаа. Дээрэс нөгөө хүүхдийн олон төрлийн гой будаанууд байсан юм. Тэгсэн чи би нөгөө ингэж дуусчихна гэж мдээгүй. Хүүгийнхээ нэг нэгээр аваадсан чи баларсан шүү. Нөөнд хилцэн чин дууссан гэж баг болцсон. Тэгээд би одоо эртний хүлээж байгаа. Тийм баа. Тэгээд их гой гой юм ирж байгаа юм байлээ шүү. Нэг гой бичээ миний дэлгүүрээр орж ирсэн алга болцсон. Органик маш гой бичээ. Тэр байх болцсон. Ямар компани яаж оруулж ирсэн бүү. Би бүр хараад зөндөө баярлсан ч тэр байх болцсон. Тэр бас байх болцсон. Өөр тэгээд гой мэдээлэл байвал анхаа админ руугаа хуваалцаарай. Бид нэр дэмжиж одоо хилж болох тэр зүйлүүдийг бас хүмүүс дэмжиж хилж түгээхэд нь туслана. Тэр дундаа үндэсний тийм сайхан зүйлүүд энэ тентхийн сайхан юм хоолын дээд хоол байвал бас бидэнд хэлээрэй гэдгийг хэлээ. За ингээд өнөөдрийн бичлэгтээ хамтдаа байсан Мацагтан монголчуудтай талархъя. Тэгээд чадвал наадмаас өмнө хэдүүлээ 19 дахь удаагийн бичлэгээрээ уулзах болно. Тэгээд амгачгийн ажилд уран бүтээл дүндэр амжилт хүсье. Саяхан нэрээ Монгол төвчөө нэвтрүүлгийнхээ хүндэтгэлийн дугаарыг үзэж болно өргөн барьсан. Анхаа ямар гоё юм сануулч байна. За та нар өмнө Монгол төлөвтний 100 эрхэн гэдэг төслийг хүмүүс их санаа Монгол төлөвтний 100 эрхэн төслийн тэр мөнгө төгрөгийг гаргаад ингээ хийчихсэн гэж мэддэг юм биш танхаа. Би өнөөдөр нэг хүнтэй ярьсан чи хөөх чи тэгээд тэр төслийг ингээ хийчихсэн гэж би тийш тэ гэдгсэн чи юу ёстой тэгж бодож байгаагүй зүрх хөдөлтөг байсан юм байна гэж боддог байсан гинэ. Тэрийг босгох гэж юу болж исэн гэж та нар бодож байна. Тэгтээ босгоцон. Одоо ахаад нэг шинэ төсөл хийж байгаа Монгол төвчэн гэд та нарт тэрийг үзээрэй. Мэрүүл чинь. Та нарт тэрийг үзээрэй. Хүчил төрхтэй усаа угаад нөгөө 8 будаага эдэ замга эдэ тэрийг үзээрэй заяо. Би гайхамшигтай хүнтэй уулзсан. Гайхамшигтай тэр хүний хэлж байгаа, тэр ярьж байгаа тэр туур бол миний хувьд бол тэр маш сайхан туур болсон. Монгол төвчөний хамгийн анхны хүндэтгэлийн дугаар Монгол төвчөө гэдэг нь шинэ төслийн 3 хэсгээс явж байгаа. Нэг нь үндсэн дугаар, нэг нь хүндэтгэлийн дугаар, нэг нь зочин дугаар гэдэг. Зочин дугаар нь болохоор анхаа та нар бас мэдээд авчих. Монголын төлөө сайн юм хийж байгаа гадаад хүмүүсийн тухай баримтат кино хийж байгаа. Монголын тухай сайн үйлс хийж байгаа гадаадуудын тухай баримтат. А зочин гэдэг нь хүндэтгэлийн дугаар гэдэг нь бид өмнөх үеийнхээ гайхамшигтай хүмүүсийг ингэж төр юм гэж байгаа байхгүй баримт. А үндсэн дугаар гэдэг нь ит хийж хөтэйж байгаа залуучуудыг үзүүлээд байгаа шүү. Тэгээ 3 4 залуу үзчихэл нэг эргэж харж баярлаа гэх хүндэтгэлийн дугаар орж ирээд байгаа байхгүй. Бас энэ чинь нарийн нарийн юм болчиход. Тэгээ энэ бүх дугаар нийлээд 81 баримт кино болох байхгүй. Тэгээ цаг хүндэтгэлийн дугаараа таллуулаад кино театрт нээлттэй хийгээд маш их ухаарал, гэгээрэл баяр баясгалаа аваад би бас тэрэндээ ингэж аргачаа явж гин. А яг над шиг үнэндээ 24 цагийн 20-д нь ажиллаж байгаа хүн бол ийм арьс өстэй байх юм шиг боломжгүй анха. Ингийн хүн бол нураад унтсан байна. Тэгэхээр яг миний ингэж явж байгаа тэгээ та нар намайг гоо сайханд орж ийн гэж бодож байна үгүй. Ямар ч илүү бол сервис байхгүй шүү. Яг ингэж явж байгаа байхгүй бол танк шиг. Тэгэхэд ингэж байна гэдэг бол би маш өөдрөг сайхан юм боддог. Ямар нэгэн юмний талаар би муухай юм бодохыг хүсдэггүй. Маш сайн хоол иддэг. Одоо маш сайн чанарын хоол иддэг. Маш сайхан хүмүүстэй уулздаг. Жишээлбэл анхаа. Анхаа бол маш гэгээ. Хизээч юу ч ярьсан. Тийм үү? Өвн сайн юм даа. Өвн их сайхан юм даа гэж дандаа ярьдаг. Тэгээд яг би ийм найз нөхдөр өөрийгөө хүрээлүүлж сайхан юмнууг тэмүүлж амьдрдаг учраас би ийм их эрчүүчтэй хувь талимч гэсэн намайг маш их сайхан ямар шагнаж байна гэж би бодож өста маш их баярлаж байгаа. Би бас нэсвэлийн үед их өөр талаараа их гоё болж байгаа. Надад нэг жин мэндийн асуудал гэдэг юм тийм байхгүй. Гэхдээ би бас ингээ өөр өөр юм хийж үзээд тэгээд би бас ингээ гоё болоо. Тэгээд удахгүй тэр гоё моё юмараа үлдснэ үү? Та нар харна уу? За баяр та. Баяр та нартаа биднийгээ сонсож, дэмжиж,
баяр жаргалаа хамтдаа хуваалцдагт би маш их баярлаж явж байгаа. Хэдийгээр би та бүхнийхээ үг өгүүлбэр бүхэнд хариулж чаддгүй ч гэсэн намайг зориод тулаад ирсэн хүн бүхэнд би нээлттэй байдаг, чадах чинээгээр тусалж явдаг ийм байгаа. А тэгээ та бүхэн маань бидэнтэйгээ дандаа хамт байгаарай. А хизээч битгий эрүүл болох итгэлийн галаа бүхөөгөөрэй. А та өөрөө л хичээвэл гэрээ цэвэрлэх альва ямиг тордоод цэвэрлээд тахсан мөнгө ороод ийдгийн адил хүний бие тордоод цэвэрлээд хайрлаад өдр бүхэн ингэж байх тусмал хүний бие яг тэр бэлгийг танд ингэж барьж идэг. Тэгэхээр хүн өөрөө өөртөө ийм сайхан гоо сайхны таашаалын бэлэг байхаас илүү эрхэн дээд бэлэг байхгүй гэж би боддог. Эцсийн дүндээ хүн зарим нэг талаараа хүн яг л өөрөө өөртөөгөө л байдаг байхгүй. Хүнийг ойлгохгүй зүйл чих байдаг, таныг ойлгохгүй тохиолдол чих байдаг. Хүн өөрөө өөртөөгөө байх үе бол амьдрал тасар их байдаг. Тэр үед ядаж биеийн нэрвэл өөрөө гоо сайхантайгаа байхад хүн асар их зүйлийг туулдаг, давдаг. А тэр чимээгээр бас хувь тайлан таныг шагнадаг. Зовсны эцэст нөгөө жаргана гэж нэг айхтар үг байдаг. Дээр нь таагүрийн нэг үг байдаг. Би тэрийг дандаа өөртөө өглөө бүхэн хэлдэг. Таныг жаргахыг хүний амьдралын түүх дэвчээртэйгээр хүлээж идэмэ гэдэг үг таагүр хэлсэн байдаг. Тэгэхээр би бол энэ үгэнд үнэхээр шүтэж амьдардаг. Өнөөдөр завж гин, өнөөдөр дэвслэж гин, өнөөдөр бүтлэхгүй байна, өнөөдөр харанхуй байна. Гэхдээ хувь тавилан гэдэг тэр агуу юм бол таныг жаргахыг маш дэвчээртэйгээр хүлээдэг учраас та хизээч шантарч болохгүй, сөхөрч болохгүй, ялагдаж болохгүй, хар юм давтаж болохгүй шүү. Зүгээр л гоё гэгээлэг байгаа л өөрийнхөө зүгээс л гэгээлэг байгаад үг. Тэгэхэд хувь тавилан таныг шагнадаг гэдгийг би өдөр бүхэн үзэж мэдэрч явж байна. Тэгээ баярлалаа. Гэгээм байцгаая. Бэлтэй байцгаая. Ямар сайхан мэдрэгчтэйгээр өдрийн лайв дуусч байна. Тийм шүү дээ. Сэтгэл хөдлөлчлөө. Бүгд тийм та нар яг наа чиг ингээд байгаад үз. За юу. Яг наа чиг юм зүгээр л ингээд байгаа бүхэндээ баярлаад үз. Ганцхан өдөр. Надад хүүхэд байна. Тэ надад хүн бүхэнд ингээ олдохгүй амьдралд өнөөдөр хичнээн хөөр хөөхдгөө зовж байгаа гэдэг. Тэгвэл надад хүүхэд байна. Тэ одоо юу вэ гэж та бодож байгаа юм бэ? Бага юма тэмтрээд үзтээ. Байгаалхгүй юу? Бүр байхгүй шүү дээ. Бүх юм байна. Эхлээд энд баярлаад үз. Энд баярлал ингээл ирэхэд чинь байхгүй нөхөгдөж эхэлдэг юм амьдралын зам шүү. Тэгээ та бүхэндээ маш их хайраа илгээе. За баяртай. Баяртай.